та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За ингээд би түрүүхэн ажлаас орж ирээ сууж байна. За хэрэв та бүхэн миний YouTube channel дээр subscribe дарж амжааг бол яг одоо танд боломжийг олгоё. 5 4 3 2 1 тик. За та бүхэн миний бичлэгэндээ subscribe дарсан гэж найдаж байна. За өнөөдрийнхөө бичлэгээрээ дамжуулаад Монгол таун. За Монгол таун яг хаана байдаг? Хэрхэн яаж очих? За Монгол тауны цайны газар хоол ямар үнэтэй байдаг? Ямар ямар хоол байдаг гэсэн бичлэгүүдийг та бүхэндээ оруулах болно. За эхлээд юуны өмнө хүмүүс хоол идэхээр солонгос хүмүүс монголчуудаас асуудаг тийм ээ. Монгол хоол амттай юу? Монгол хоолыг идэх юм хаана очиж идэж болох вэ гэд маш их хүмүүс асуудаг. За тэгвэл юу гэнэ? Монгол хоол амттай юу гэж асууя. За тэгвэл монгор имшиги маш их соё. Монгор имшиги маш их соё. За энэ нь болохоор монгол хоол амттай юу гэж асууж байгаа тийм ээ. За тэгвэл монгол хоолыг хаана очиж идэж болох вэ гэж бас асуудаг асууд байгаа. Солонгосчууд ч сайн мэдэхгүй шүү дээ тийм ээ. За тэгвэл монгор имшигэл оди касо могосо исаё? Монгор имшигэл оди касо могосо исаё гэж асуудаг. За тэгвэл юу гэнэ? Хариултанд нь за монгол таун дээр очиж идэж болно. Монгол таун гэж байдаг аа гэж хэлэх юм шүү дээ тийм ээ. За тэгвэл монгол таун касо дишимэн тэё. Монгол таун касо дишимэн тэё гэж хариулах нь тийм ээ. За тэгвэл эргүүлээд юу гэж асах нөгөө юм маань? Монгол таун гэж хаана идэм бэ? Мэдэхгүй шүү дээ тийм ээ. За тэгвэл монгол тауны оди исаё? Монгол тауны оди исаё гэж асуух нь шүү дээ. За тэгвэл юу гэж хариулах нь? Монгол таун нь манай монголчууд ихэвчлэн дандаа түндэ мөн дээр байдаг а гэж ярьдаг шүү дээ тийм ээ. А гэвч түндэ мөн маань болохоо яг түндэ мөн гэсэн тустай нэртэй буудал байдаг. За тэгээд түндэ мөн ёкса мөнва гүмон гэдэг аа тийм түндэ мөн history culture park гэдэг аа тэр буудал дээр буугаад байдаг аа. За тэгээд мөн Монголоос ирээд удаагүй байгаа хүмүүс дөнгөж анх ирж байгаа хүмүүс бас Монгол таван руу очиж үзэх замаа сайн мэдхгүй байх гэж одоо би нэгэн бичлэг бэлдсэн байгаа. За тэгвэл солонгос хүмүүс тайлбарлаж хэлэхдээ юу гэж хэлэх нь вэ? Түндэ мөн ёкса мөнва гүмон Яг эсэё. Түндэ мөн ёкса мөнва гүмон яг эсэё гэж хариулах нь шүү дээ тийм ээ. За тэгээд Монгол таван руу хэрхэн яаж очихыг харцгаая. Сайн байна уу? За ингээд түндэ мөн ёкса мөнва гүмон 8 дахь гарцны үлдэн. За одоо ингээд Монгол таван руу яаж очих талаар тайлбарлаж өгье. За энэ болохоор Панги Тун дун гэдэг газар байгаа. За энэ шаардлага энэ дөрвөн зам багчаа дөрвөн замын уулзалт дээр өндөр хоёр шилэн байшингийн хажуу талын нэг нарийнхан шилэн байшин гэдэг нь нийгмийн даатгалын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. За нийгмийн даатгалын газар гээд тийм Монгол гад офис бас байдаг. За энэ 8 дугаар гарцаар гараад Монгол таван руу яаж явахыг зааж өгье. За энэ 8 дугаар гарцаа хажууд явж байгаа Залуус клуб. За энэ Залуус гэ бизнес клуб нь тийм хоолтой, караокетэй юм газар байгаа. За 8 дугаар гарцаар гараад чигээр явж байгаа тэр хойно түндэ мөн ёкса мөнва гүмон үлээ. Түндэ мөн history and culture park гэдэг дээр үеийн уламжлагтж ирсэн барилгыг ингээ гоё шинчлээд ийм гоё юм барьсан байгаа. Энэ дотор нь тэгээд цэцэрлэг төрөлийн янз бүр юм байдаг байгаа. За энэ хажуу талд нь хагас юу ч юм. Dota, Melori, APM, City, Good Morning гэдэг илэр болох дандаа дэлгүүрүүд байгаа. Дандаа оройны за өдөржин онгоод бас үүрийн 5 цаг хүртэл онгоод байгаа. Үүрээр бас онгоод байх юм шиг тийм ээ. За тэр түндэ мөн явса мөнөөс хүний ардлт нь бас нэг шүрийн зах гэдэг гэж. Эний ард байгаа. Дандаа бөөний хөдөлгөөч юм шиг зах. За 8 дугаар гарцаар гараад энэ бас өндөр байдлага маань Lotte Fitting гэж байгаа саяхан баригдсан байгаа тийм ээ. За энэ Lotte Fitting-ийн их дэлгүүрийн хажуугаар өнгөрөөд энэ дэлгүүр аа тийм ээ. Olive Mart-ийн хажуугаар өнгөрөөд за тэгээ энэ гот мараа ороо чигээрээ янгот тийм Монгол таван маань яг өөдөөс харагдаж байна шүү дээ тийм ээ. За Монгол таван маань ингээ нийт 9 давхар байдлага байгаа тийм ээ. Дээдлэн гурулж масаалт нь гурулж хэлбэртэй юм тийм ээ. За энэ Монгол таван дотор юу юу байдаг вэ гэхээр цайны газар. За тэр хоёр давхарт нь харагдчих шиг байна тийм ээ. Улаанбаатар Монголын ресторан гэсэн юм шиг тийм ээ. Улаанбаатар цайны газар гурван давхарт нь Залуус. Залуус гэдээ Монгол бас цайны газар шүү дээ тийм ээ. За тэгээд дээшээ харах юм бол 4 5 давхарт ингээ карго утасны газар хамгийн дээдл нь хэвчээ. 9 давхарт Мяатын бас офис шүү дээ тийм ээ. Мяатын офис бас байдаг. За мөн доороо орчуулгын төвгээд маш олон зүйл тавьдаг. За тэгээ гадаа нэг юм Монгол хүмүүс сууж байна тийм ээ. За ингээ Монгол таван руу орч үзээ дотор нь яг юу юу байдсан блоо гэх бүгд тэрэ орч үзээ.
За энэ хоошоо энэ гудмаар явахаар энэ гудмаар бас ороод хоошоо Милорийг тэр дэлгүүр рүү хавс. Очиж байна шүү дээ, тийм ээ. За камерлаа да. Насанаа. За ингээ Монгол хүмүүс байгаа зэрхээр монголчууд. За Монгол тав энийг давхар. Би үлдээ. За ингээ орч ирэх лефттэй орсон тийм ээ. За утгагүй сайн цагаараа би энд орсооч. Танилцуулга тараа манай офис бас ингээс ойрхон байна тийм ээ. За энэ тэгээ танилцуулга гэж шүү дээ. За жишээлбэл дөрөв давхарт иргэний дугаар болон гэрийн интернет холбоолох бэлгэн дөгнөө. За гутлын дэлгүүр бас байна. Энэ бөөний худалдаа гэж байна. Бүх төрлийн утас, утасны газрууд маш их байдаг. За тэр мянгат бас шүү дээ. 10 давхарт шүү тийм ээ. За мянгатын утас энэ дэс Кореаар мянгатын плэдэд бид нэр захиалдаг байгаа. За бас гоо сайхны төв байгаа хумс. Хумсны маникюр ч юм уу тийм ээ. Гоо сайхны массаж хийдэг газар гэж энд ингээ маш олон газрууд байдаг. За ингээд жоохон байж байгаа. Цайны цагаар 2 давхарт ороод хаал идээд одоо Монгол хаал ямар үнэтэй байдаг тийм ээ. Үнтэй танилцаад за баярлаа. За ингээд 2 давхарт гарч ирээд хаал идэх гэсэн мэнь Улаанбаатар цайны газар. За энд ингээд Монгол юм бас зардаг хүн тийм ээ. Ингээд хийсэн талах хөдөлсөн банш ингээд мах бас зардаг байгаа тийм ээ. Салгас үлдэрсэн ингээд австралд үлдэрсэн тал мах гээд өгөөж нөгөөлхийн доо гэсэн бас хэлдэг байгаа. За энэ бас ингээд хэрчсэн гол Монголоос ирсэн ингээд чихэр жимс бас энд зардаг байгаа. Энэ тас чицэрганы гоё жимс өдр бас юм тийм ээ. За энэ хэрчсэн гол бэлдсэн гурал банш бууз бас ингээд хөлдөг зардаг байгаа. За энд айлбанг олчихлаад энэ хям өгөрцөө арх гээд ингээд Монгол юм эцэг хүсэл ингээд 2 юм уу 3 давхарт ингээд борлолт хийдэг байгаа. Энд бас бичээ насан шүү дээ тийм ээ энэ чи. Цэгийн балын, сод байн, ер нь Монголоос авчирсан бүх бүтээгтэй нэг эндээс авч болох нэ. Энд бас үеиг салаад бас шүү дээ, тийм үеиг салаад. За, компот бас зарж байна. Тэгээ 3 давхаар бол бас ном өдр бас зардаг байгаа. За, амтлын харуулсан хэл утас зардаг зэрэг юм тийм ээ. За, ингээд энд монголчуудаа ингээд зориулаад солонгос ингээд утсыг холбож өгдөг байгаа тийм ээ. Картны утас дугаар картны утас дараа төлбөрт утас эдрийг ингээд холбож өгдөг байгаа. Эндээс монголчууд ирээд ингээд утсаа холбоолоод авчилдаг. За ингээд цайны газар руу гарыг. За 2 дахь Улаанбаатар цайны газар руу гарч ирчээ. Монголчууд ирч хаалгаас байна. Миний бүгд. За ингээд ажлынхаа 2 хүнтэй цаг ингээд солонгосчод байгаа цаг ингээд хаал идэх гэдэг чинь. За миний бүгд хараа. За үнэн юу чинь салаад нийсэл сараад 40000 гоон гэж байна. Монгол төгрөгийн 80000 төгрөг байна шүү дээ тийм ээ. За тэгээд энэ банштай цай. На бантан хасаар бас байдаг байгаа тийм ээ. Хоошоо эргүүлж явах нь гол хоошоор бүх хоолнууд байдаг байгаа. Тэгээд монголчууд маань ингээ хоолыг хоол идэхийг хүсвэл ингээ холоос ирээд холоос ирсэн гэртээ хоол монгол хоол хийх боломжгүй хүмүүс маань ингээд монгол таван дээр хаас бүтээ санд ингээд ирж хоолоо захиалж ийддик байгаа. За баярлаа. За ингээд миний бичлэг та бүхэн таалагдсан гэж найдаж байна. За монголоос дөнгөж ирээд удаагүй байгаа хүмүүс аа хамаатан садны хүн байхгүй ч юм уу тийм ээ. Солонгос анх удаагаа ирж байгаа хүмүүсээс онгоцны буудлаас шууд монгол таван руу ирдэг тохиолдол байгаа. За тэгээ монгол таван руу хэрхэн яаж ирэх бичлэг тань таалагдсан байх гэж бодож байна. За тэгээ Монгол таван дээр бас солонгос амьдарч байгаа хүмүүс маань дандаа солонгос хол идээд байдаг байгаа. За удаан амьдарч байгаа бид нар ч гэсэн яг маха аваад гэртээ дандаа монгол хоолоо хийж иддэг байгаа. За тэгээд үнэхээр ингээд цаг цав байхгүй бүр хол амьдардаг, сөүлөөс хол амьдардаг тийм үйлдвэрийн ажил хийдэг ч юм уу, цаг уртстай ажил хийдэг хүмүүс маань хагас бүтээсээ өдөр амралтын өдрөөрөө Монгол таван дээр ирж Монгол хоолоо идээд найзтайгаа уулзаад чөлөө цагаа бас маш их өнгөрүүлдэг байгаа. За ингээд та бүхэнд өнөөдрийн хичээл маань таалагдсан гэж бодож байна. За өнөөдрийн сурсан зүйлүүдээ нэг удаа давтчихъя тийм ээ. За монгол таван оди исаё. Монгол таван оди исаё гэж асуух нь тийм ээ. За тгүүл өгнө. Түндэ мөн역사 문화 공원 여기 있어요. түндэ мөн 역사 문화 공원 여기 있어요 гэж хариулах нь тийм ээ. За тэгвэл монгол хоол амттай юу гэж тэгвэл юу вэ? Монгол эмшиги маашисаё. Монгол эмшиги маашисаё гэж хариулах нь тийм ээ. За тэгвэл хариулахтай байна уу? Тийм ээ, монгол хоол амттай. За тэгвэл нэ монгол эмшиги маашисаё. Нэ монгол эмшиги
маш их сайн гэж хариулсан юм тийм ээ. За тэгвэл Монгол таван дээр очоод Монгол хоол идэрээ гэж хэлээ тэгвэл яг гоо. Нажунэ мунгур таван кашосо мунгур эмшиг тисэё. Нажунэ мунгур таване кашосо мунгур эмшиг тисэё. Кинэштэй тийм ээ. Дараа Монгол таван дээр очоод Монгол хоол идэж үзээрэй. Идэрээ гэж хэлнэ тийм ээ. За ингээ та бүхэн Монгол таван руу төөрхгүйгээр ирч чадах байха гэж найдаж байна. За тэгээд солонгос дээрээ дулаагүй ч юм уу Монгол хоолоо солонгос хоол чинь ингээд ерөөсө хоолшдаггүй шээ тийм ээ. Дараа үүс ногоо идэл ямаа шиг байдаг шээ солонгос дээрхээр тийм ээ. За тийм анх дөнгөж Монголоос ирсэн хүмүүс маань ерөөсө хоолшдаг байгаа. Тийм болохоор Монгол таван дээрээ мэдээж нөгөө өртгөн өндөр болохоор Монгол дагаа хоолдоос мэдээж үнэтэй л ахлаа түрүү менюугээс харсан тийм ээ. За нэг бууз нэг салаад хэдэл 4000 вон гэдэг чинь Монгол мөнгөөр 80000 төгрөг шүү дээ тийм ээ. Тэгсэн чигсэн Монгол хоолоо идэхийг хүсвэл Монгол таван дээр ирээд идэж болох нэ. За ингээд та бүхэнд миний бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартаа. Дараагийн бичлэгээр дахин уулзъя.